Хааны гэр нэртэй Намаацын 13 дахь сүлжээ ресторан үүд хаалгаа нээлээ. Орчин үеийн 13 дугаар зууны санагдуулан орчинтай тус ресторан 5 тухтай тоглог орчин бүрдүүлсэн 2 давхар бүхийг зохицолбор болжээ. Нэг давхардаа олон үндэсний болон ил гал дээр гриллэж чарсан төрөл бүрийн хоолоор үйлчлэх тансаг ресторантай. Манай хамгийн отхон ресторан болох энэ Хаан гэр Grill and ресторан бусад сүлжээ ресторанаа бодох юм бол яг шууд махыг грилдэж шардгаараа грил хоолны өргөн сонголттой гэдгээр арай ялгаатай байгаа. Дээрэс нь мөн хүчин чадлын хувьд бусад ресторануудтайгаа харьцуулах юм бол бас том. Одоо энэ та бүгдийг харж байгаа энэ зааланд болохоор 150 хүн, хажуу талынх нь жижиг зааланд болохоор 50 хүн. Тэгээд нийт 18 VIP өрөөнөөс бүрдсэн. Тэгвэл хоёр давхраар морилон саадах таныг орчин үеийн техник хэрэгслээр тоноологдсон амьд хөгжмийн орчин уушин газар угтана. Намаацын сүлжээ ресторануудаас онцлог хамгийн давуу тал нь тус зохицолбор нь дотроо шар аригны үйлдвэртэй. Австри улсын Саленброй үйлдвэрийн албан ёсны эрхтэйгээр Саленброй 3 төрлийн шар аргийг үйлдвэрлэж үйлчлэгчтэй амьд шар аргийг санал болгож байна. Энэхүү зохицолборын цолбортой бол бид нэр Австрийн Саленброй гэсэн пивний үйлдвэрийн албан ёсны лиценз эрхтэйгээр тэдний Саленброй гэсэн худалдааны тэмдгийн эрхтэйгээр пивний үйлдвэрийг байгуулж байгаа. За энд бол бид нэр Австрийн Саленброй пивний үйлдвэрийн тоног төхөөрөмж худалдаа авсан байгаа. За мөн тэдний одоо лиценз эзэмшигчийнхаа хувьд тэднийхээс түүхийн эд болох амуу соёолж зүрх цэцэг хөрөнгөө худалдаж аваад Австри улсын тэдний үйлдвэр сургагдсан технологич маань тэдний жорын 3 нэр төрлийн пив үйлдвэрлэж байгаа. Манай пивний шар аригны онцлог бол ерөнхийдөө шүүлтүүргүй амьд шар ариг байгаа. Тэгэхээр Хаан гэр грил ресторан болон Саленброй пабд бол үйлдвэрээсээ шууд үйлдвэрлээд эсгээд бэлэн болсон байгаа пив маань энэ хоёр ресторанд маань задгаагаар үйлчилж байгаа. Эрхэм үзэгч та Намаацын сүлжээ Хааны гэр ресторанаар морилон саадна.